Congratulations. Ганц найздаа амрах хайртаа аз хосоога ахан дүүтэй айдууны мэдчилгээ дэвшүүлээрэ. Эмжид радио тамтайгаа сонгоч танхудаа баярлалаа. Сонгоч танхудаа дахин нэгэн сайхан мэдчилгээг уламжилъя. Хамгаас хайртай хань Энхбилегтээ олон улсын эмэгтэйчүүд нэр Мартин амны мэндийг хүргээд хайртай хань төвшин жаргалаас нь айдууны мэдчилгээ дэвшүүлэхийг хүссэн байна. Ингээд юуны дүрүнд мэдчилгээний эзэнтэй холбогдъё байна уу? Сайн байна уу Энхбилегэ? Сайн байна. Эмжил радиогоос тантай холбогдож байна. Танд баярын мэндийг хүргэе. Хайртай ханаас чинь айдууны мишгэ төвшүүлсэн байгаа. Та энэ хүн мишгэгээ хүлэн аван сонсороо. Сонсогч танд хүргэж байгаа энэ хүн сайхан дуу маань номдос тамтлагийн уран мэтэл зүүдэн дэрх жаргал гэдэг сайхан дуу байна. Энэ хүн дуугаар хамгаас хайртай хань Энхбилегтээ олон улсын эмэгтэйчүүдийн баяр Мартин амны мэндийг хүргэе. Дурсан чамаас хайрныхи дурсан сэтгэл чин хүсэл нэмий, дундуур бол үнсэлт нэмий, дүүрэхгүй бол тэмрэлт нэмий. Би чин чамдаа хязгааргүй хайртай шүү гэд энэ хүн сайхан дүг зориулсныг хамтдаа хүлээвэн сонсцгоо. Сахар
амжилт радио тамтайгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Ингээд сонсогч та бүхэндээ хүргэсэн энэ хүү сайхан дуу манай номын тас хамтлагийн уран бүтээл зүудэн дэрх жаргал гэдэг сайхан дуу байлаа. Энэ хүү дугаараа солонгос сонсон суугаа хамгаас хайртай хань Энхбилегтээ олон улсын эмэгтэйчүүдийн баяр Мартин амны мэндийг хүргэж хайртай хань төвшин жаргалаас энэ хүү сайхан дуу зориулсныг хамтдаа хүлээн сонсцгоолоо. Ингээд мэдчлэгний хэсэгт хэрэгэд холбогдъё. Байна уу? Аа, хайртай ханаас чинь танд илгээсэн айдууны мишлэгийг танд хүргэлээ. Тэгэхээр энэ цаг мөчөд хайртай хань бас дуу хоолойг нь сонсож байгаа. Хандаа хандаж юу гэж хэлхийг хүсэж байна? Аа, хайртай шүү. Хайртай нэгтэй болон олон улсын эмчтэйчүүдийн баярын мэнд хүргэе гэж. Аа, баярлалаа. Та манай мөн Эмжил радиогийн хамт олон маань танд олон улсын эмэгтэйчүүд өмнө Мартин амны мэндийг хүргэж байна. Өнөөдөр та баяраа сайхан тэмдэглэлээр холбогцсонд баярлалаа. Баярлалаа. Аа, баярлалаа.